Тэгэхээр Монгол банкны хуулийн эрх зүйн газрын эрх зүйн болгон хэлцээний дарга захирал Эрдэнэ уягт яг энэ сэдвээр ярилцах гэж байна. Өдрийн мэдээг хүргэж байна. Та бүхэн өдрийн мэд хүргэе. За тэгэхээр батлагдлаа. Гол зохицуулт нь ямар зохицуултууд хийгдгээр вэ? За Монгол банкнаас хэрэгжүүлж байгаа банкны салбарын бүтцийн өөрчлөлтийн шинжилгээний нэг томоохон хууль эрх зүйн орчныг сайжруулах энэ томоохон хуулийн нэг нь бол энэ саний банкны салбарын доктортой байдлыг хангах тухай хууль байлаа. За энэ хуулиар бол ямар асуудлыг гол зохицуулж байгаа бэ гэхээр банк маань өөрөө өөрийн тодорхой шаардлага Монгол банкнаас тогтоосон шаардлагыг хангаад тухайн олон нийтээс төлөвлөрүүлсэн хөрөнгийг эргэж зээл болгоцсон байгаа тэрийг буцаан төлөвлөх. За тэгээд олон нийтээс шаардсан мөнгийг цаг тухайд нь үүргээ гүйцэтгэх ийм чадвартай байх хэрэгтэй. Тэгэхээр энэ чадварыг хангах хамгийн гол үзүүлэлт бол тэр өөрийн шаардлага байгаа. Энэ өөрийн шаардлагыг дутагдсан тохиолдолд банкудад эхэлж одоо үүргэжүүлэх буюу тэр өөрийн тодорхой хугацааны дотор нөхөх. За хувьчинээр хувьцаа гаргах ч юм уу IPO хийх байдлаар нөхөх, бус төрөг оруулагчдад санал болгох. За энэ байдлаар арга хэмжээ аваад хамгийн эцэст нь одоо банк өөрийн шаардлага хангах чадахгүй бол төрөөс олон нийтийн мөнгө өргөний найдвартай хамгаалалтай байдлыг хангах үүднээсээ энэ оролцох эрх зүйн орчныг бүрдүүлж байгаа ийм хууль хуулийн төсөл батлагдсан байна. Гол үндсэн зохицуулт бол одоо өөрийн ямар хугацаанд нөхөх үү, хинээс ямар зорилгоор нөхөх үү, за нэгдүгээр зэрэглэлийн өөрийн, хоёрдугаар зэрэглэлийн өөрийн гэдэг өөрийн бүтэц шаардлагууд байгаа. Энийг ямар хэлбэрээр нөхөх үү, эцэст нь төр оролцсон тохиолдолд ямар нөхцөлд оролцуулъя, энийг хэрхэн менеж буюу удирдах зохион байгуулах уу. Ингээд эцэст нь төр энэ хөрөнгө оруулалтыг хизээ худалдан борлуулах замаар гарах вэ гэдэг энэ зохицуултуудыг хуулийн төсөлд оруулсан техник хурлаар хэлцээ баталсан байна. Тэгэхээр хуулийн хэрэгжилтийг бас хараад хад за зарим хууль зохиогчдын хувьд бол хэлж байсан. Заавал энэ хуулийг хэрэгжихээр тийм нөхцөл байдал үүсэхгүй ч гэж магадгүй шүү дээ гэсэн байр суурьтай байсан шүү дээ. Яг өнөөдрийн байдлаар банкны салбарт үнэхээр энэ хууль дутагдсан юм уу? Ямар учраас ер нь энэ хуулийг гаргаж ирсэн? За миний түрүү хэлсэн. Ер нь бол Монгол банкнаас банкны салбарын бүтцийн өөрчлөлт хийх гол зорилго нь юу байсан бэхээр ер нь урт хугацаанд Монгол улсын эдийн засгийн өсөх, доктортой өсөх энэ нөхцөлийг бүрдүүлэх тэрний буюу одоо өөрийн доктортой байдлыг хангах зорилгоор банкны салбар буюу банк санхүүгийн салбар хүчтэй эрүүл байх хэрэгтэй. За энэ эрүүл байхын тулд хамгийн гол нэгдүгээр тавьж байгаа шаардлага нь өөрийн шаардлага. Тэгэхээр энэ өөрийн шаардлагад нь эрсдэл учирсан тохиолдолд тодорхой макро эдийн засгийн зорилтууд ялангуяа мөнгөний бодлогын зорилтууд хэрэгжих үед айгүй хүндрэл үүснэ. Ийм учраас энэ хүндрэлийг гаргахгүй байх тодорхой эрсдэл үүссэн санхүүгийн салбарт эрсдэл үүссэн тохиолдолд энэ дээр төр хэрхэн оролцох вэ гэдэг энэ хууль эрх зүйн зохицуултыг бий болгож байгаа. Өөрөөр хэлбэл тодорхой эрсдэл үүссэн тохиолдолд авах арга хэмжээ нь бэлэн, хууль эрх зүйн орчин нь бэлэн буюу энэ бэлтгэлтэй байх зорилттой ийм л хууль байна. Яг өөрсдөө өөрийнхөө хөрөнгийг нэмэгдүүлж тухайн аж ахуйн нэгж маань нэмэгдүүлж чадахгүй заавал төрөөс дэмжлэг авах эцсийн шатанда хүрлээ гэсэн тохиолдолд тухайн банк маань ер нь ямар хариуцлага хүлээж байгаа, дараад нь ямар тодорхой үүргүүдийг хүлээгээд биелүүлээд явах ёстой болж байгаа. За хуулинд тусгагдсан хамгийн нэгдүгээр зарчим бол одоо энэ банкны одоо байгаа хувьцаа эзэмшилт буюу удирдлагууд нь энэ банкны активыг зээл болгоцсон байгаа энэ акцийн хэр зэрэг олгож байна, эрсдлийн удирдлага хэр зэрэг оновчтой зохистой хэрэгжүүлж байна гэдэг энэ асуудлууд дээр нь өөрөөсөө хариуцлах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл банкны гарсан алдагдлыг одоогийн хувьцаа эзэмшилт нь оруулсан хувь хөрөнгөөрөө хүлээнэ гэдэг компани иргэний эрх зүйн үндсэн зарчмууд байгаа. Тэгэхээр энэ алдагдлыг хүлээсний дараа төр оролцоно гэдэг үндсэн зарчим байгаа. Тэгэхээр одоо юу гэдэг Монгол банкнаас актив инженерийн үнэлгээгээр эрсдэлтэй гарсан актив үнцэн нь буурсан тохиолдолд энийг эрсдлийн сан байгуулах замаар хувь нийлүүлсэн хөрөнгө өөрийн хөрөнгөөс нь хоригдуулалт хийх буюу энэ санхүүгийн хариуцлага хүлээх ийм арга хэмжээ авсныхын дараа төр оролцох юм оролцоно гэдэг энэ хуулийн шаардлагууд тусгацсан байна. Тэгэхээр илүү одоо юу гэдэг төр хувийн хвшлийн оролцоо, илүү хувийн хвшилт тулгуурласан хариуцлага хүлээсэн энэ тогтолцоог бүрдүүлэх зорилготой. Тэгэхээр өөрийн хөрөнгийн шаардлага бол одоо 50 тэрбум. Тэгээ хувийн нийлүүлсэн хөрөнгөнд доод хэмжээ. Цаашдаа бас 2021 он гэхэд бас дахид шинэ нэмэх асуудал бол яригдж байгаа шүү дээ. Энэ тал дээр ер нь Монголын банкуудын боломж хангалттай байна гэж бодож байна. За Монгол улсын ер нь гэдэг та бүхэн Монгол банкны статистик мэдээлэлийг аваад үзсэн шүү. Банкны салбарын нийт актив бол сүүлийн жилүүдэд нэлээд өссөн. Их найдаар хэмжих шаардлагатай болж байгаа. Энэ чинээрээ бусдаас татан төвлөрөх буюу эдийн засгт эргэлж байгаа мөнгийг одоо зүй зохистой хөрөнгө оруулалтыг зээлүүлэх энэ шаардлага нь мөн адилхан нэмэгдэж байгаа. Тэгэхээр энэ
хэмжээгээр өсөн нэмэгдэж байгаа эдийн засгийн өсөн нэмэгдэж байгаа хэмжээгээр банкны салбар маань өөрөө эрсдэл даах чадвартай байх хэрэгтэй. Энэ эрсдэл даах чадварын хамгийн гол үзүүлэлт буюу алдагдал даах буюу тэр олон нийтийн төлрөөс мөнгөний өргөгийг өгөх үзүүлэлтийг нь чадварыг илэрхийлж азуулна. Өөр өөрийн шаардлага өөрийн шаардлага дотор та бүхний түрүү нэлсэн хувь нөлөөс өргөж гэсэн багцсан баг. Тэгэхээр банкнуудын одоо хариуцлагыг нэмэгдүүлэх санхүүгийн чадварыг хангах эрсдэл үүссэн тохиолдолд тухайн оруулсан хувь нөлөөс өргөнг нь одоо хангалттай хүрэлцээтэй байх энэ шаардлагын үүднээс Монгол банкнаас энэ хувь нөлөөс өргөнгийг өсгөх бодлогоор нь ажиллаж байна. За энэ бол зөвхөн Заралжааны банк биш, ер нь банкны салбарыг шинжлэх том бүтцийн том шинжлэлийн нэг хэсэг байгаа шүү дээ. Тэгэхээр яг дараагийн ямар ажил хүлээгдэж байна? Дараагийн шатнд энэ хууль батлагдчихлаа. Үүний дараагийнх нь юу вэ? За энэ хуультай холбогдуулаад одоо холбогдох журнууд гарах хэрэгтэй. Тухайлбал банкны өөрийн 1-р зэрэглэлийн өөрийн 2-р зэрэглэлийн өөрийн ямар хэрэгслээр бүртгүүлэх вэ? Үн цэн нь ямар байх вэ? За 2-дугаарт нь төрөөс оролцсон тохиолдолд удирдлагыг нь хэрхэн хэрэгжүүлэх вэ? 3-дугаарт нь Монгол банкнаас энэ төрөөс дэмжлэг үзүүлсэн тохиолдолд илүү ердийнхөөс илүү гүнзгийрүүлсэн хяналт шалгалт хэрэгжүүлнэ гэж байгаа. Энэ хяналт шалгалтыг яаж хэрэгжүүлэх гэдэг журмуудыг батлах хэрэгтэй. За энэ арга хэмжээнүүдийг нь ерөнхийдөө аваад үзвэл Монгол банкнаас хэрэгжүүлж байгаа энэ банкны салбарын хууль эрх зүйн орчны хөтөлбөрийн гол суурь хуулиуд болох төв банкны хуулиуд мөнгөний хадгаламж, мөнгө багт терроризм санхүүжилт тэмцэх хууль, за мөнгө дээрээс саний маань энэ банкны салбарын тогтвортой байдлыг хангах хуулиуд буюу энэ суурь болж байгаа бодлогын шинжтэй хуулиуд маань батлагдлаа. За үүний цаашаагаар одоо 2-дугаар шат буюу Монгол банкнаас энэ банкны салбарын дэд бүтц харилцагчийн эрх хэмжээг хамгаалах, банкны үйлчлэгийг хүртээмжтэй болгох зэрэг энэ дэд бүтцтэй рүү чиглэсэн хуулиуд болоод боловсруулалтын шатанда зарим нь хөргөн мэдүүлэгч шатанд авч байна. Тухайлбал валютын зохицуулалтын хууль, хэрэглэгчийн эрх хэмжээг хамгаалах хууль гэх юм уу. Энэ хуулиуд явж байна. Тэгэхээр бидний урилгыг хүлээн авч студиуд ирж ярилцсан маш их баярлалаа. Баярлалаа. Баярлалаа танд.